үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Улаанбаатар сумын 1-12 дугаар багт тавигдж байгаа автозамын ажлын явцдаа танилцлаа. Улаанбаатар төвчл төвлөрсөн орон зүйн төсөлд үйлдвэрийн газар 40 гаруй замын эвдэрлийг залбирсан байна. 2020 он хүртэл хүч модны самар төвж бэлтгэх, хөдөлтөн борлуулах, экспортлохыг хориглжээ. Маршчл Юмжаагийн Цэдэн Балдаргын мэндэлсний 103 жилийн өгд авсан өргөн дэлгэр тэмдэглэл мөнгөлдлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Улс аймгийн засаг даргын урлагч Нэм Самбу газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга инкубатор нараар ахлуулсан ажлын хэсэг аймгийн төвд шинээр хийгдэж байгаа автозамын ажлын гүйцэтгэлтэй танилцж үүрэг чиглэл өгч ажиллаа. Улс аймгийн засаг даргын урлагч Нэм Самбу газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарга инкубатор нараар ахлуулсан ажлын хэсэг аймгийн төвд шинээр хийгдэж байгаа автозамын ажлын гүйцэтгэлтэй танилцж үүрэг чиглэл өгч ажиллаа. 2019 онд Улаанбаатар сумын 1-р багт шинээр тавигдж байгаа 2.8 км замыг МАЦ компани, 12-р багт хийгдэж байгаа 2.8 км замыг мотор сервис компани тус тус гүйцэтгэж байна. Улаанбаатар сумын 1-р аг, 9-р аг, 12-р агт бүтээн байгуулалт ажил хийгдээ явж байна. 2.8 км-ийн замын одоо хийгдээд 50% хөвтэй явж байна. Ажлын хэсэг аймгийн урлагч дарагаар ахлуулсан ажлын хэсэг ирээд битгээд бас энэ газар ажлын газар дээр нь танилцаад үүрэг даалгавар ажлыг одоо хөтлөн ойтон болохоос юм яаралтай хурдлуулах арга чаргыг та бүхэн авах гэж ажиллараа гэсэн үүрэг даалгавар өгөөд явж байна. Ингээд манай компани удирдлагууд нь зарим нь Улаанбаатар хотод ажиллаж байгаа байна, зарим нь гүйцэтгэж байгаа хүмүүс нь байна. Эднэрт албан ёсны үүрэг даалгавар өгөөд ингээд аялын байдлаа танилцлаа. Манай МАЦ компани Чандманд 2.8 км зам барьж байна. Манай нийт ажил бол 50% явж байна өнөөдрийн байдлаар. Асфальтны үзлээ одоо яриад жигдэлцэн, бусдаар бол ерөнхийдөө сатаад байх юм бол энэ алга байна. Харьцангуудаа. Тэгээд талбайд бол гүр хоолойны хоёр ажил маань ерөнхийдөө 80-90% дуусч байна. Явган зам болоод дугуун замын ажлууд маань, авт замын хашлагын ажлууд маань эхэлсэн явж байна. Одоо болсон чулуун суурийн ажил 20% явж байна. Одоо өнөөдөр одоо гүцээгээд 7-10 хоногийн хооронд одоо болсон чулуун суурийн ажил маань ерөнхийдөө дуусаад тэгээд асфальт төвсөх бодит хугацаа маань эхлэх гэж бодож байна. Ерөнхийдөө гэрээ хугацаа бол 10 сарын 1-нд байгаа. Тэгээд бид нар гэрээ хугацаанаас 10 хоног сунж ажиллахаар тийм графиктэй одоо ажиллаж байна. 1-р багийн автозамын ажлыг 10-р сард улсын хүмүүст хүлээл гэж өгөх бол 12-р багийн замын ажил он дамжин хийгдэх юм байна. Дараагийн мэдээ. Улаанбаатар төвчл төвлөрсөн орон нутгийн төсөлд үйлдвэрийн газар Улаанбаатар сумын 40 гаруй замын эвдрэл цорхойг засварлсан байна. Мөн хөтлөхөөс өмнө гэрэлтүүлгийн засвар ажлыг хийж Улаанбаатар сумын гэрэлтүүлгийг 90% хөргөж асаах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Улаанбаатар төвчл төвлөрсөн орон нутгийн төсөлд үйлдвэрийн газар Улаанбаатар сумын зам засварын ажлыг чиглэл чиглэлд хийж байна. Тухайлбал Улаанбаатар төвчл төвлөрсөн орон нутгийн төсөлд үйлдвэрийн газар нь Баян-Өнхийн Гудамж элит 45 айлын чиглэлд 3, Мүзийн арын зам дагуу 2, арын 4 зам, Гурлийн үйлдвэрийн зам дагуу 3, аймгийн онцгой айлын газраас цацагдах чиглэлийн зам дагуу том болон жижиг замын эвдэрлийг зөрүүлтийн хөтөн асфальтаар 40 гаруй замыг нөхөж засварлсан байна. Хөтөн асфальтаар зам нөхөх нь байгаль орчин дээлтэй халуун хөтөн тесвэртэ бөгөөд уламжлалт технологитой харьцуулахад зардал бага цаг хугацаа хэмнэдэг байна. За манай байгууллагын үндсэн чиглэлийн хүрээнд болон бас айн болон сумын удирдлагын өгсөн санал зөвлөмжийн дагуу бид бас энэ жилээс эхлээд замын засварын ажлыг эрхэлж байгаа. Баруун тойрогт бол 100 гаруй орхоос орхоо байсныг бид нэр бетон зурмагаар бүгсэн байгаа. Дараа нь харин бид нар зах зээл зөвлөж квитн асфальт гэдэг бүтээгдэхүүн оруулж ирж байгаа. Энэ бол маш одоо стандартын шаардлага хангасан яг асфальт шиг нөхдөг тийм бүтээгдэхүүн байгаа. Энэгээр бол бид нар саяхан төв замын дагуу дэш гаруй сорхоо бүгсэн. Яг жишээлбэл одоо хамгийн их сорхоотой байсан онцгой айлын дөргиос цаас тогтох дэлгэр хүртэлх 18 орхо байсан. Арын дөрвөн зам Бадархын гудамж, мен Ордогийн Баян-Өнхийн гудамж зэрэг томхон томхон орхо байсныг асфальт нөхлөө.
Цаашдаа бол бид бас одоо энэ ажлыг дагнаж төсөв дээр хитэн асфальтын зардлыг суулгаснаар эрхчлээс тухай бүрэн замын хаа цаорхог бүгдөх бүрэн бүрмжтэй болох юм аа. Улаанбаатар төгсөл төслийн орон нутгийн төсөв төлбөрийн газар нийтийн эзэмшлийн зам талбайн гэрэлтүүлгийг засварлаж эхэлсэн бөгөөд тээврийн хорооны гэрлийг засварлана, 640 зам дагуух гэрлийг засварлаж эхэлсэн байна. Одоогийн байдлаар Улаан сумын гэрэлтүүлгийг 85% асаагаад байна. Гэрэлтүүлгийн хувьд бол бас энэ жилдээ нийтийн эзэмшлийн зам талбай зам дагуух гэрлийг 90% хүртэл асаах зорилго тавьсан байсан. Нодин жил бид бас удаастай гэрлэр нийлэн засвар хийсэн боловч тэр нь одоо эвдэн хөтний ашхалыг даахгүйгээр бүгд шатаад 44% хүртэл буурсан байсныг энэ жил бид лэдгэр захиалж аваад 3 удаагийн давтамжтайгаар засвар үйлчлэг хийснээр ерөнхийдөө гэрлийн одоо 85% нь ассан байна. Энэ саяхан одоо хамгийн их гэрэлд үтгэлтэй байсан тээвэр хорооны доод чиглэлийг ерөнхийдөө засаад дууслаа. Одоо доод чиглэлээс авахлаа 640 уул зурх хөртлөхийн 10 гэрэл байгаа. Тэрний нөөс бол наад байна. Газрын кабелийн имдэлтэй байгаа учраас 2 хугацаанд тэрийг засдуулснаар бидний үндсэн зорилготой хөрш энэ үеийн үйлчлэлтийн бэлтгэл байдлаар бол гэрэлтүүлгээ 90% хүртэлээс авах зорилгоо биелүүлж байна. Цаашлаад Улаанбаатар төгсөл төслийн орон нутгийн төсөв төлбөрийн газар Улаанбаатар сумын нийтийн эзэмшлийн зам талбайн гэрэлтүүлгийг үйл болохоос өмнө 90% дэх хөргөж асаах төлөвлөгөө гаргажээ. Хүнамын хөлсийн хагамжийг тогтворжуулах үндэсний үйлдвэрлэгчдийн шилдэг бүтээгдэхүүн эх орны хөрсөнд ургасан шин ургасын дээжийг хэрэглэгчдэд шууд нийлүүлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилготой намрын ногоо өдрүүдэд энэ сарын 18-аас 24-ний өдрүүдэд Мишел Экспо төд болно. Энэ удаагийн арга хэмжээ Эрүүл хүнс Эрүүл Монгол хүн өрөөндөр Монгол улс атар газар эзэмшсэний 60 жилийн өнгөрөнд зохион байгуулж байгаа гэдгээр онцлог болж байна. Тус арга хэмжээнд нийслэл 21 аймагаас шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчд, тариаланчд, ногоочд оролцсон намрын ногоо өдрүүд 2019 нэгдсэн арга хэмжээний үеэр 9-р сарын 20-нд баяжуулсан хөлсөх 9-р сарын 21-нд атар 60 жил болно үндэсний хоол 9-р сарын 22-нд мах сүний анх тухаар аян 9-р сарын 23-нд асыг хари органикийг сонгоё өдрлөгүүдийг зохион байгуулна. Авилгын эсрэг тэмцлийг хүчтэй болгох иргэд төрийн бус байгууллагуудын санаачлага нийтийн оролцоо идэвхийг дэмжин урамшуулах авилгыг илчлэхэд эдийн засгийн хөшөөрөг хэрэглэх зорилгоор авилгын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын дарга зандан шатрах санаачиллаа. Авилгын асуудлаар иргэн байгууллагаас ирүүлсэн мэдээлэл хуульд заасан журмаар шалгагдан тогтоогдсон бол тухайн асуудлыг мэдээлсэн этгээдэд авилгата тэмцэх газарт хураагдсан бэлэн мөнгө болон эд хөрөнгийн нийт үнийн дүнгийн 10% тэнцэх хэмжээний мөнгө урамшуулалтыг засгийн газраас тогтоосон журмын дагуу олгож байхаар үг хуулийн төсөлд тусгажээ. Урамшуулалт улсын төсвөөс нэмэгдэл зардал гарахгүй бөгөөд улсын орлого болон хураасыг хөрөнгөөр санхүүжүүлэх юм. Улсын хурлын дарга зандан шатар улсын хурлын Монголын ардын намын бүлгийн дарга тогтоосөр нь улсын хурлын даргын ахлах зөвлөх Сүхбаатар хамгийн газрын ерөнхий нарийн бичгийн дарга Үлзий сайхан улсын хурлын хууль зүйн байнгын хорооны холбогдох албан тушаалтнуудад хуулийн төслийг намрын чуулганаар хилэлцүүлэн батлах бэлтгэлийг хангах үүрэг даалгавар өгсөн байна. Их хэмжээний хөрөнгө мөнгөтэй холбоотой авилгын хэргийг илчилж мэдээлх мэдээлэгч этгээдэд өндөр эрсдэл учруулдаг тул шүүгэл үлээгчийн тухай болон гэрчийг хамгаалах тухай хууль тогтоомжийг батлах шинжлэх шаардлагатай гэж үзэж байгаагаа тэрбээр энэ үеэр илэрхийлсэн юм. Мөн улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан төрөөс авилга албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэхэд баримтлахгүй ялын бодлого хөөн хэлэлцэх хугацаа, эрүүгийн хариуцлагын үр нөлөө холбогдох хууль тогтоомжийн хийдэл, зөрчил болон хуулийн хэрэглээний нөхцөл байдлыг судлаж, ял завшуулахгүй байх хариуцлагыг чангалах талаар санал дүгнэлт гаргах, үр бүхий ажлын хэсгээс гаргаж буй санал дүгнэлтэнд үндэслэл нь эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг намрын чуулганаар хэлэлцэн баталгаар төлөвлөж байгаагаа мэдгдлээ. Энэ сарын 16-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд мансууруулах эм сэтгцэд нөлөөтэй бодистой холбоотой 193 хэрэгтэй 330 хүн холбогдсон шалгагдсан байна. Үүнээс Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт энэ төрлийн 170 хөдөө орон нутгад 23 гэмт хэрэг бүртгэгдсэн байна. Өнгөрсөн оны 9-р сартаа харьцуулахад энэ жил 62 нэгж буюу 32.2% өссөн байна. Харин холбогдогч нарын тоо 72 нэгж буюу 21.9% өссөн байна. 2019 онд гэмт хэрэгт холбогдсон шалгагдсан нийт хүмүүсийн 282 нь буюу 85.4% нь 19-аас 35 насны хүмүүс
мөн 17 буюу 5.1% насан төхрөөгүй буюу 15-аас 18 насны хүмүүс эзлэж байна. Эдгээр насан төхрөөгүй 17 хүүхдээс 13 нь ерөнхий боловсролын сургуулийн 10-аас 12 дугаар ангийн хүүхдүүд байгаа юм. 2018 онд нийт 412 хүн мансуурлах ийм сэтгцэд нөлөөт бодистой. Холбоотой гэмт хэрэгт холбоотой шаардлагаснаас 36 буюу 8.7% нь 2019 оны 3 дугаар үеэрлийн байдлаар нийт 330 хүн гэмт хэрэгт холбогдно. Шалгагдсанаас 47 буюу 14.2% нь энэ төрлийн гэмт хэрэг зөрчлийг давтан үлдсэн байна. Иймд цагдаагийн байгууллагаас хар тамхи мансууруулах юм сэтгцэд нөлөөтэй бодисын хууль бус эргэлт түүний хор хөнөөлөс үрдчлэн сэргийлэх далд хэрэглэгч нарыг илрүүлэх хууль бус хэрэглээг хязгаарлах зорилгоор иргэн аж ахуйн нэгж байгууллагуудад хан хар тамхигийн орчин ажлын байр урайлгыг гаргана. Тодорхой ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулна. Ажиллаж байна. Монгол Банкны мөнгөний бодлогын 2019 оны 9-р сарын 17-ны өдрийн ээлжид хурлаар бодлогын хүүг 11% хадгалах шийдвэр гаргалаа. Жилийн инфляц 2019 оны 8-р сард улсын хэмжээнд 8.9% байна. Мах хүнсийн ногоо ихдээд сургуулиудын сургалтын төлбөр болно. Бусад төрийн зохицуулалттай бүтээгдэхүүний үн сүүлийн сарудад өсч, нийлүүлэлтийн шалтгаантай инфляцийг нэмэгдүүллээ. Эрэлтийн шалтгаантай сүр инфляци харьцангуй тогтвортой байна. Инфляцид нөлөөлж буй хүчин зүйлс эдийн засгийн идэвхжлийг харгалзан үзэхэд инфляци зорилттой түвшний орчимд тогтворж явах төлөв хадгалагдаж байна. Энэ оны эхний хагас жилд уулуурхаан олборлолтын хэмжээ хүлээлтээс давж бизнесийн зээл өрхийн хэрэглээ хөрөнгө оруулалт төсвийн зардал нэмэгдснээр эдийн засгийн нөөцөлд өндөр түвшинд хадгалагдлаа. Өмнөх улиралтай харьцуулахад том гүрнүүдийн худалдааны сөргөлдөөн улам гүнзгэрч гадаад орчны тодорхой бүс байдал нэмэгдэн цаашид гадаад ирэлтийн түүхий эдийн үн гадаад шууд хөрөнгө оруулалтаар дамжин дотоод эдийн засагт сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй байна. Иймд дотоод гадаад тэнцвэрийг хадгалахад чиглэсэн макро эдийн засгийн бодлогыг хэрэгжүүлэх бүх секторын түвшинд санхүүгийн нөөцийг хөрөнгөлүүлж эрсдэл даах чадварыг бэхжүүлэх шаардлага өндөр байгаа юм. Хууль зүйн сад нэмэлт орж өчигдөр засгийн газрын хуралдаанаар нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй хэмээн шийдвэрлсэн хуулийн төслүүдийг улсын хурлын дарагд өргөн барьлаа. Гэрч хохирогчийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг мэдүүллээ. Улсын хурлаас гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийг 2013 оны 7-р сарын 5-ны өдөр батлаж 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөж байгаа юм. Гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилтийн дүр дагуурын үнэлгээ хийсний үндсэндээр түүнд нийцүүлж нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага үүссэн гэх дүгнэлт гарсан байна. Иймээс гэрч хохирогчийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилтийг хангах, гэрч хохирогчийг хамгаалах ажлыг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх, насан туршиагүй гэрч хохирогчийг хамгаалах стандартыг бий болгох, мөн сэтгэл зүйн арга хэмжээг хамгаалтын арга хэмжээ болгох, хохирогчийн талаар мэдээллийн сан үүсгэхтэй холбоотой шинээр бүлэг хэсэг заалт нэмэхээр тусгасан байна. Уг хуулийн төсөл батлагдсаар Монгол Улсын Их Хурлаас ирэх зүйн шимтгэлийн хүрээнд батлсан эрүүгийн баг соёлоодтой нийцэж гэрч хохирогчийг хамгаалах хамгаалтын арга хэмжээг хэрэгжүүлэхэд гарч буй хууль тогтоомжийн давхурдал хийдэл зөрчил арилж хуулийг нэг мөр хэрэгжүүлэх боломж бүрдэн гэсэн юм. Дараагийн мэдээ. Ангийн мэрэгжлийн хилтийн газраас урдчлан сэргийлэх хил шалгалтыг шатраалтаа хийж байна. Таруу гагных самар төхийг байгууллагч нь аж ахуйн яамны сайдын тушаалаар хоригдсан. Тэгвэл мэрэгжлийн хилтийн газраас хийсэн шалгалтаар зөвшөөрөлгүй хэрэглээний мод ачих таруу гагсан самар төсөн хэд хэдэн зөрчил илэрчээ. Амгийн мэрэгжлийн хилтийн газраас урдчлан сэргийлэх хил шалгалтыг хэд хэдэн суманд хийсэн байна. Тухайлбал зүүн сумууд болох Өндөр хангаа, Цагаан архан, Зүүн хангаа, Сагал, Бөхмөрн, Төргөн сумуудад урдчлан сэргийлэх хил шалгалт хийсэн бөгөөд шалгалтын явцад эрхийн бичигтэд заасан хэмжээнээс хэтрүүлэн ачсан болно. Нойтон мод ачсан, таруугагийнсан самар төсөн зөрчлүүдийг илрүүлнэ. Цагдаагийн газарт шилжүүлжээ. За мэрэгжлийн хилтийн газраас урдчлан сэргийлэх байгалийн нөөц баялаг төвийн ашиглалт хамгаалтанд одоо тавих урдчлан сэргийлэх чиглэлийн хэн шалгалт бол хийгдэж байгаа. За дээрх одоо шалгалтын хүрээндүүдэд бид нэр зүүн ангаа, өндөр ангаа, цагаан архан гэсэн одоо зүүн одоо дөрөн сумдаар болхын шалгалтын ажлыг бол хийсэн. Амин Улаангом сум, Төргөн, Сагал одоо Бөхмөрөн гэсэн нийтдээ одоо 7-8 сумаар бол урсан зэргийлэх чиглэлээр бол хин шалгалтын ажлыг бол хийж одоо гүйцэтгэлээ. За дээрх одоо шалгалтын хүрээнд бол
2012 онд батлсан байгаль орчны багц хууль, тэр дотроо ойн тухай хуульд байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга тухайн жилийн самрын ургацын байдалд үндэслэж ахуйн болон үйлдвэрлэлийн зөрүүлтээр ангилж бэлтгэх газар нутгийг бүсчлэн тогтоон гэж заасан байдаг. Тиймээс орон нутгийн ойн анги болон судалгаа шинжилгээний байгуулгын эрүүлсэн дүгнэлтийг үндэслэн байгаль орчны аялал жуулчлалын яамны сайд Цэрэнбат 2019 оны А463 дугаар тушаалаар 2020 оны 9-р сар хүртэл самар бэлтгэх худалдан борлуулах, экспортлохыг хориглосон тушаалаа гаргасан боловч үрдчлэн сэргийлэх хинэл шалгалтаар хүч модны самар төйсөн зорчил хэд гарсан байна. Нилийн одоо олон төрлийн одоо юм зөрчлүүд бол илэрсэн байгаа. За дээрх одоо зөрчлүүдээс жишээ нь одоо туршбал бол хууль авсаар одоо таруу гагнсан тий таруу бол агн хойг одоо хориглосон байгаа тий хууль авсаар одоо таруу гагнсан. А өмнө одоо мод бэлтгэх одоо эрхийн бичгтэй боловч одоо тухайн одоо эрхийн бичиг заасан одоо нөхцөл болцлыг одоо зөрчиж одоо мод бэлтгэж одоо тээвэрлсэн. А мэн одоо эрхийн бичиг заагдсан одоо хэмжээнээс одоо хэтрүүлж одоо мод бэлтгэсэн. А мэн одоо түүхийг одоо хоригдсан одоо хуш модны самрыг самар одоо түүж бэлтгэсэн. А мэн одоо худалдсан гэсэн одоо ийм одоо зөрчлөд бол илэрсэн байгаа. Өмнө нь эрхийн бичиг олгоод зөвшөөрлөгийн мод бэлтгэсэн болон самар төйсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулиараа тургадаг байсан бол байгаль орчны аялал жуулчлалын яамны сайдын тушаалаар таруу гагнсан болон самар төйсөн тохиолдолд цагдаагийн байгууллагад шилжүүлэн зөрчлийн хэрэгүү эргүүн хэрэгүү гэдгийг тодорхойлно арга хэмжээ авдаг болсон байна. Иймээс эргэд хуш модны самар төйх таруу гагных мөн зөвшөөрлөөс хэтрүүлэн мод ачихгүй байхыг аймгийн мэргэжлийн элтийн газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Төр нийгмийн нэртэд зүтгэлтэн маршал Юмжагийн Цэдэн Балагсны мэндэлсний 103 жилийн ойг түүний төрсөн нутаг болох Давс цумын зон олон өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Маршал Юмжагийн Цэдэн Балагсны мэндэлсний 103 жилийн ойгоор аймгийн Харцаг Самхүү Цэргийн Очин Мөхөрд нарт хүндэтгэл үзүүлэх наадмыг зохион байгууллаа. Төр нийгмийн нэрт зүтгэлтэн маршал Юмжагийн Цэдэн Балагсны мэндэлсний 103 жилийн ойг түүний төрсөн нутаг болох Давс цумын зон олон өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Маршал Юмжагийн Цэдэн Балагсны мэндэлсний 103 жилийн ойгоор аймгийн Харцаг Самхүү Цэргийн Ачин Мөнхөрд нарт хүндэтгэл үзүүлэх наадам Давс цуманд зохион байгуулагдлаа. Мөн наадмын үеэр хүүхдийн спортын 6 дугаар наадмаас медаль хүртсэн тус сумын харьяат тамирчидд сумын удирдлагууд ахトゥ төрөл төрөсөлт нь хүндэтгэл үзүүллээ. Маршал Юмжагийн Цэдэн Балагсны мэндэлсний 103 жилийн ойн арга хэмжээнд аймгийн засаг даргын орлогч Нэм Самбуу, Монгол улсын харцаг намсрааж авд тэргүүтэй хүмүүс оролцлоо. Усамгаас төрөн гарсан Усамгийн давс сумаар өгөлж авдаг Бүгд Найрамд Монгол Улсын баатар, Бүгд Найрамд Монгол Улсын хөдөлмөрийн баатар, Бүгд Найрамд Монгол Улсын маршал Юмжагийн Цэдэн Балагсныхаа мэндэлсний 103 жилийн ой гэднээс тэмдэглэн өнгөрүүлж байна. Ингээд давс сум байна бол энэ тэмдэглэлт өдрийг бол төөх өдрийг жил болгонд уламжлал болгонд тэмдэглэдэг байгаа. Энэ жилийнхээ үед бол бас онцлог байна. Давс нутгаар, Усамгийн давс нутгаар өгөлж авдаг ахトゥ хоёр залуугийнхаа энэ цолны алдрыг бас тэмдэглэж байна. Энэ цэргийн начин цолыг бол бас нэлээд завсарсны дараа бол энэ мөхөрд маань авчирсан байгаа. Тийм болтлоор энэ маршлыгаа дөрс өдрөөр бид нар бас энэ хоёр залуудаа хүндэтгэл үзүүл цаастын спортын амжилтанд нас амжилт төсөж байгаа маа. Тийм утгаар энэ нутгийн зон олон маань тэг шийдвэр гаргасан. Би бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд давс цумаа сонгогдсон хурлын төлөөлөгчийн хувьд бол жил болгон уламжлал болсон энэ цаг өдрөөр бол нутгийн зон олонтойгоо нэг өдрийг хамтдаа өнгөрөөж тэмдэглэдэг байгаа. Энэ өдрийнхээ өдрийг бол за давш нутгаар өгүүлж авдаг энэ хоёр сайхан өсгөрөөдөтэй ахトゥ хоёроо бас ингээд наадмыг ин өргөн дэрдлэгэр тэмдэглэх болсон тас таа байна. Нээлттэй үйл ажиллагаа маань сайхан боллоо. За давш сум маань бас онцлог сум байгаа, хилийн бүс сум байдаг. Энэ дээр бол хилийн заставын 3 застав байрладаг. Энэ заставтайгаа хамтарч сум маань нэлээд ажилладаг байгаа. Тэрнийхээ хүрээнд бас Монгол улсаас төрсэн маршал хүнийхээ хувьд бол Монгол улсын хилийг хамгаал Монгол улсын баатар гэдгийн хувьд бол бас энэ цэргүүд маань тауд маань бас маршалтай хүндэтгэл үзүүлж цэргийн баярын бараад жагсан нь одоо бас сайхан сэтгэл төрүүлж байна. Усан бас бол дөрөв сангийн сад төрсөн байдаг. За мөн спортын алдартангууд бас төрсөн байдгаа бид бүхэн мэднэ. Монгол улсын арслан мөнгөний арслан маань одоо эд барилдж байгаа бүрэн төгс арслан маань байна. Энэ хоёр залуу маань бас энэ хоёр арслангийнхаа ширийг хатаасан сайн бүх болосоо гэж бодсон. Нутгийн зон олныг төлөөлж одоо аймгийн урд цонгогчныхаа үед бол давс нутгийн нар дэргэдийнхээ нэрийн өмнөөс бас цаашдынхны спорт бас өндөрөөс өндөр амжилт төгсмөр байна. Төрийг 40 жил өдөрсөн ийм мундаг хөхний төрсөн өдрөөр миний хоёр хүүхдэнд тэтгэл үзүүлж байгаа давс юмхаа зон олн нутгийн удирдлагууд бүх хүмүүстээ маш их баярлалаа.
хүндэтгэж байна. Бас энэ наадмаар бас миний хоёр хүүхдээ бас авга нартайгаа ингээд бас дотн танилцсаж их сайхан ач холбогдолтой юм. Миний хувьд бол баярлаад баршгүй. Ээжийн хувьд бол маш их сайхан өдөр байна. Энд хангаа дэлхийн хүртэл нар хураа хайрлаад их сайхан өдөр болж байна. Энэ сайхан хүмүүсийн ач үнийг одоо миний хүүхдүүд амжилтаар хариулж жил болгоно одоо цолоо ахиулах ахиулж та бүхнийг олон удаа баярлуулах байхаа гэж ээжийн хувьд би бодож байна. Буур дарга маань хүүхд тахуунасаа мал маллаж өдөөний амьдралаар амьдарч төр улстай түүхэндээ маш их одоо гавья зүтгэлийг хин бид бүхэн бас мартах учиргүй хойч одоо уу болох залуучдаа бид хүмүүс байна. Буур даргаынхаа сурчлах, таниулах одоо тэр хүний гавья зүтгэлийг бид бүхэн байна. Мөгчүүлж явах ёстой. За бид бүхэн маань 100 жилийнхаа насныхаас хойш жил болгоно, уламжил болгоно одоо баяр наадмыг зохион байгуулдаг. Өнгөрсөн жилүүдэд хандгаад багийн төвдөр цагаан бураг хэмээх төрсэн газарт нь үйл ажиллагаа явуулж байсан бол өнөөдөр бас одоо сумынхаа төвийнхаа баг дээрээ ийм сайхан үйл ажиллагааг зохион байгуулж сум орн нутгийнхаа нэрийг өндөр өргөж байгаа хоёр залгийнхаа үйл ажиллагаад нь бас давхар зохион байгуулж байгаагаараа маш сайхан онцлог болж байна. Хоёр залуудаа бас цаашдынх нь одоо спортын өндөр амжилтыг бас дахин дахин хүсье. Нийт сумынхаа иргэд хөдөлмөрт болон хувьяасаа амжилтыг дахин дахин хүсээрэё. Давсан бол сум бол байгалийн дөрвөн бүслүүртэй өргөн уудам сайхан нутгата Орос Монголыг удаа хэлсэн. Зинхэн одоо бурхтын орон юм да. Ийм нутгт одоо ийм бурхан болсон хүнээр бид бүхэн бэлгэшээж явлаа. А Балдарган маань одоогоос 103 жилийн тэрт Уусан аймгийн Давс сумын Хандгаат багийн нутг цагаан бураг хэмээх газар удаа ихэс мэндэлсэн. А хужим нь одоо ийм асар том хэмжээний удаа үдирдэгч байсан гэдэг нь одоо мэдрэгдэж Давсын ард түмэн төлөйгөө Монголын одоо бүх ард түмнийг үдирдэн жолоодож мандалж явсан. Ийм их агуу их үдирдэгчгүй юм а гэж би бодож явд юм а. Сэтэн Балдаргын 103 жил баярын хөл ажиллагаанд оролцоод өнөөдөр туйлын сэтгэл өндөр байна. Амын одоо марчтын төрсөдөр хамтдагж одоо залуухийн спортын өмцөгөөр үлдэж байгаа хүмүүсийг одоо урам зориг өгч гаргасан амжилтаар нь одоо хүний урамшуулах ийм үйл ажиллагаа явуулж байна. Дараа дараагийн залуу хүмүүст бол одоо урам өгч араасаа өшнө олон залуу бөхчүүд төр гарахыг одоо бэлгэдэж ийм үйл ажиллагаа явуулж байгаа гэж хувьдаа бодож байна. Тэгээ хоёр дүүтэй одоо энэ нутгийн алдрын тэмдэглэж ингэж урам зориг өгч байгаа ард түм удирдах ажилтнууд нь бүгд нь баярлалаа. Тэгээ хоёр дүүгээ энэ ард түмний нэр хүндийг өндөр зөрөж Уусан аймгийн Давс сумын харьяат өндөр залтаа бүхэлд болж ард түмнээ баярлуулаасаа гэж хуваасаа хүсэж байна. Тус арга хэмжээний хүрээнд аймагт сумын цолтоо 32 бүх барилдсанаас баруун туруун сумын харьяата ууснур бүхийн дэвжээ ариужих ус компани бүх аймгийн зам төмөн төрүүлж Тэргэн сумын харьяата ууснур бүхийн дэвжээ тоосгон уул компани бүх аймгийн начин цог гэрлүү зүрлэж Их Шөвгт аймгийн зам мөнх жаргал аймгийн арцах төгс жаргал нар шалгарлаа. Наадамд дааг ихнаас соёлын мөрдийн уралдаан зохион байгуулагдсанаас дааган насанд сагал сумын уяач цэдэн балжирийн хул их насанд улаан ум сумын амар санаагийн хул соёлонд улаан ум сумын уяач Ганбаатарын хэр төрүүлнэ наадамч олныг баясглаа.